штэ. Намайг Фонцог гэдгээ. Манайх бол нэг ийм эгэлж ирэн л айл. Өө би нэрээ та бүхэнтэйгээ анхныхаа влогоор уулзаж байгаадаа их баяртай байна л та. Би та нарт гэр бүлийнхээ хүмүүсийг танилцуулъя. А энэ хүн бол миний царайлаг, үзэгсэлэнтэй, яриалаг, ажилсаг ихнэр Ариуна. А энэ хүү бол минийхөө. Миний энэ хүү бол ухаалаг, сэргэлэн, миний ганц хүү Өгөөмөр. Манай гэр бүл бүх юм хамтдаа хийдэг л дээ. Бас бид нар их эвтэй нэртэй байдаг. Одоо бид гурав хамтдаа гэрээ цэвэрлж байна л та. Чи яагаад байгаа юм бэ? Нугаасан шалан дээр битгий шигээд байгаа чи. Ханаа би влог хийж байна штэ. Хүсний чинь хөвшөрч үхчихэж влог влог солиороод байгаа. За би ямар хөгшөрсөн болохоос үхчихээ юу? Тэглээж би юм хийгээд энэ тоос моос арчаа чамд нэмэр болчихлоо штэ. Солиор солиор. Чи юугаа хараад явж хичээл номоо хийлдэг гөлийчүүд энэгээр хоол эргүүл яваад. Явал та өрөөргөө ор. Хааш. За миний хүү одоо гэрийн даалгавраа хийж байна л та. Би хүүхдийнхээ гэрийн даалгаврыг нь хийхэд байнга тусалж чадахгүй байгаа бодлогыг нь бодож өгдөг. Энэ бол бас эрүүл зөв гэр бүлийн нэг хэв шинж юм шүү. За за за. Алуу миний хань аз. Та энэ бодлогыг тусалж өгнө гэсэн бодож өгнө гэсэн яасан бэ? Алин. За наач мэн цэвэрхэн бич аа цэвэрхэн бич цэвэрхэн бич гэдэл болон заяа зүгээр цэвэрхэн л бич. Хөр. Үнэ. За би амралтынхаа өдрөөр хагас сайн аль хэсэг бол ажилгүй байгаа үедээ таксинд явж нэмэлт орлого олдог. Миний хүү Өгөөмөр надтай хамт галтуур хийх их дуртай. Аава би явъя гэдэг дагаал энэ. Худлаа яриад байгаа ч хүн унтъя гэдэг чинь дагуулаа гараад ирэх юм ядаргаатай гэртээ амархан юмсан ёо. Хүүхд ингэж л гэдэг. За хэдүүлээ хөдлөө хөдлөө ажилдаа явъя. За таксинд явна гэдэг чи өөрөө тэгээд их том соёл л доо. Тэгээ үйлчлүүлэгчийг хүссэн газар нь хурдан шуурхай аюулгүй тав тухтай хүргэж өгнө гэдэг чи их том хариуцлага юм байна. Аа тэгээ манай зарим жолооч нар өөрсдөө муухай харилцааны соёлгүй машинаараа дүүрэн хог тэрсэн. Тэгээ урдаа хүн суулгацсан тийм байж болохгүй бол тэ. Хөөе. Аа би урд чи суудсан биш. Чи чинь хүн биш хүүхэн шүү дээ. Энд нэг хүн гарав. Аа наадах чинь. Хаа өрх юм идөө? Оо тийшээ явахгүй. Тийм зайлцсан газар руу явахгүй шүү дээ. За өнөөдөр чинь жоохон хүн багтай байна да. Одоо хүн тааруул хаашаа ч явна гэсэн хамаагүй авъя дөө. Даван цаснаа юм дээ. За сууч мэдөө.